Сүмэтхэн олон улсын эрхийг хамгаалах өдрийн мэндийг та бүхэндээ хүргье. Өнөөдөр олон улсын эрхийг хамгаалах өдөр утгаараа бас олон тоглолтууд за дээрээс нь бас олон үйл ажиллагаанууд зохион байгуулагдахаар юм төлөвлөгдсөн байна. Тийм учраас Эрүүл мэндийн яамнаас уриалга гаргаж байна. Энэ уриалга нь юу гэхээр уран бүтээлчтэй хандаад өнөөдөр зарласан болон тоглохоор төлөвлөсөн энэхүү тоглолтуудаа та бүхэн цуцалж бас үзэгчтэй хүндэлж эрүүл аюулгүй байдлыг хангаж энэхүү тоглолтуудаа цуцлах ийм уриалгыг та бүхэндээ гаргаж байна. Учир нь юу гэхээр нөхцөл байдал сайжрах хүртэл та бүхэн бол тоглолтоо түр хойшлуулад дараа нь бол тоглох тэр боломжийг өөрсдөө гаргаач гэж ингэж уран бүтээлчдээс өгсмээр байна. Ингээд COVID-19-тэй холбоотой нөхцөл байдлын мэдээллийг та бүхэндээ амсалмаа доктор танилцуулна. За сайн байцгаана уу. 2021 оны 3-р сарын 8-ны өдөр халдвар түвшин судлалын үндэсний төвийн вирус судлалын лабораториуд, зоонозын өвчин судлалын лабораториуд улсын 1-р төв эмнэлэг Сэлэнг, Дорногов аймаг, Чингэлтэй Сэхбаатар, Сонгон Хайрхан, Баянгол, Хангуул, Баянзүрх дүүргийн салбар лабораториудад нийтдээ 13,269 хүнд PCR шинжилгээ хийсэн байна. За үүнээс 108 хүний шинжилгээнд коронавирус илэрсэн байна. За 108 хүний шинжилгээнээс 3 хүн нь бол тусгай үүргийн онгоцоор ирсэн манай иргэд байна. Тухайлбал 2-р сарын 25-нд Стамбул Улаанбаатарын чиглэлийн онгоцоор ирсэн 2 хүн, 2 хүний давтан шинжилгээнд коронавирус илэрсэн байна. За мөн 3-р сарын 5-нд Нур Султаны онгоцоор ирсэн 1 хүнээс коронавирус илэрсэн байна. Ингээд нийт Монгол улсад зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдол 421 болсон байна. За үлдсэн 105 тохиолдол нь нийслэл Улаанбаатар хотод голомтлон гарч байгаа голомтоос халдвар бүртгэгдсэн байна. За 54 тохиолдол нь бол Дарамын театртай холбоотой тохиолдлууд бүртгэгдсэн байна. За энэ бол Дарамын театрын одоо тоглолттой холбоотой Дарамын театрын нэг жүжигч маань халдвар авсан, халдварт өртсөн. За өртснөө мэдгүй бас хөдөө тоглолтоор явсан байна. За тэгээд тэр араар нь одоо бас хавтлуулсан хүмүүс, тоглолтонд орсон хүмүүсийн 119 хүний шинжилгээг урьчлаад авахад 54 хүнээс нь коронавирус илэрсэн байна. За бусад тохиолдлууд нь бол өмнөх батлагдсан тохиолдлуудын ойрын хавтлын анхан болон давтан шинжилгээнд коронавирус илэрсэн байна. За аймагуудын хувьд Завхан аймагт 2 тохиолдолтой, Төв аймагт 4 тохиолдолтой байна. За бусдын аймагт бол сүүлийн үед өвчл бүртгэгдээгүй байна. За улсын хэмжээнд кластер өвчлийн голомтонд нийтдээ 2,811 тохиолдол болсон байна. За сүүлийн 24 цагт клиникээс 49 хүн эмчлэгдэн эдгэрч гэртээ гарсан байна. Нийт Монгол улсын хэмжээнд коронавирус халдварын батлагдсан тохиолдол 3,336, үүнээс 2,588 буюу 77.5% нь эдгэрсэн байна. За халдвар түвшин судлалын үндэсний төвийн халдвартын клиник, цэргийн төв эмнэлэг, эх нарын эмэгтэйчүүдийн үндэсний төв 2 буюу одоо 300 ортой эмнэлэг гэж нэрлдэг. За мөн Завхан аймагт нийтдээ 732 хүн эмчилгээнд байна. За үүнээс биеийн байдал нэг хүнд хүн 2 байна, хүнд хүн 3 байна, хүнд өвтөр 68, хөнгөн хүн 659 эмчлэгдэж байна. За үүнийг бол эмнэлгээр нь задалж танилцуулбал халдвар түвшин судлалын үндэсний төвд 180 хүн эмчлэгдэж байна. За үүнээс нэг хүнд хүн 1, хүнд хүн 3, хүнд өвтөр 30, хөнгөн хүн 146 эмчлэгдэж байна. За цэргийн төв эмнэлэгт 190 хүн эмчилэгдэж байна. За үүнээс нэг хүнд хүн бас нэг. За хүнд өвтөр 38, хөнгөн 151 хүн эмчилэгдэж байна. За яармгийн 300 ортой эмнэлэгт 348 хүн эмчилэгдэж байгаа. За энэ бол хөнгөн хэлбэрийн өвчтнүүд байна. За Завхан аймагт 2 хүн эмчилэгдэж байна. За сүүлийн 24 цагийн дотор халдвар түвшин судлалын үндэсний төвд нэг хүнд онцтой байсан нэг хүн маань одоо нас орсон. За энэ хүн бол коронавирус талдвар батлагдаад 21-р хоног дээр эмчилгээнд байжгаад тэгээд олон эрхтний дутагдал, бөөрийн дутагдал, саахрын хүндрэлээр нас орсон. За ер нь бол коронавирус халдварын нөхцөл байдал за сүүлийн одоо 7-8 хоногт бол нэлээд одоо халдвар тархаж ирж байна. За энэ нь бол Улаанбаатар хотод гарсан эдгээр тохиолдлууд бол 2 одоо буйны үйл ажиллагаатай холбоотой дэгдэлт маягаар гарсан байна. За мөн одоо сая тэр Дарамын театрын жүжигчтэй холбоотой дэгдэлт. За тэгээ гэр бүлийн ойрын хавтлууд, хавтлын хавтлууд гэдэг ингээд ийм хүмүүсээс холбоотой дэгдэлт маягийн одоо халдварууд бүртгэгдсэн байна. За
нийтдээ бол манай нийслэл Улаанбаатар хотод нийт ойрын хавьтал 1905 хүн байна. За үүнээс бол 265 хүн бол сүүлийн одоо юунд нэмэгдэж орж ирсэн. За 50 хүн гарахад 265 хүн хяналтанд орж ирж байна. За хоёр дахь хавьтал 77 хүн гарахад 258 хүн хяналтанд орж ирж байна. Тэгэхээр энэ хавьтлууд ойрын болон хоёр дахь хавьтал нийлээ 500 гаруй хавьтал байгаа тохиолдол халдварын эрсдэл өндөр болж байгаа гэсэн үзүүлэлт. Тэгэхээр ард иргэд онцгой анхаарах шаардлагатай энэ одоо батлагдсан тохиолдлын тоо нэмэгдэж байна, хавьтлын тоо нэмэгдэж байна, өгдрөл хүндрэл нэмэгдэж байна. Ялангуяа одоо ахмад наснуудын өвчлөл нэмэгдэж, хүндрэл нэмэгдэх ийм эрсдлүүд одоо бий болж байна. Тухайлбал одоо бас энэ ард иргэд маань одоо энэ сүүлийн үед нэлээн одоо хүлээх ёстой үүрэг хариуцлага маск зүүх нөгөө дэглэмэн бас жаахан сулруулсантай холбоотой гэж үзэж байна. Тухайлбал одоо манай хүмүүс PCR шинжилгээ хийлгээл сөрөг гарлаа гэхээр би одоо эрүүл юм байна гэд чөлөөтэй тэнж явжгаад тэгэд хөдөө явдаг. Ийм тохиолдлын хөдөө аймагт бүртгэгдсэн өвчлөл төр гарч байна. Өглөө нь үдээс өмнө шинжилгээнийхээ хариуг аваад сөрөг гарлаа гэд үдээс хойно нь одоо хүнтэй очиж залгаад тэр хүн нь батлагдсан тохиолдол байгаад ойрын хавьтал болоод тэгээд өвчлөлд өртөөд тэгээ очисон газараа бас хүн өвчлүүлэх ийм тохиолдол гарлаа. За мөн коронавирус талдварын шинжилгээ өгчөөд шинжилгээнийхээ хариуг гараагүй байхад янз бүрийн аргаар хөдөө орон нутг руу явж хөдөө орон нутгад бас өвчлөл гаргаж байна. Энэ бол бидний одоо хариуцлага, бидний хүн бүрийн хүлээх үүрэг, үүнээсээ болоод ойр дотны хүмүүсээ, нэг дор хамт ажилладаг хүмүүсээ, энэ одоо улсуудаа одоо халдварт өртүүлэх эрсдэл өндөр байна. Ялангуяа буйны ажлыг зохион байгуулахад бол олон хүн оролцдог, мэдээч хэрэг одоо маск тааган тэр болгон байгаад байдггүй. Ийм үед бид нар бас энэ одоо цар тахлын дэлхий тахнаа цар тахал болж байгаа энэ үед онцгой анхаарч авахгүй бол одоо халдварын эрсдэл ийм өндөр байна гэдгийг анхны одоо тэр Увсан аймгаас ирсэн хүн болвол Увсаас халдвар аваагүй Улаанбаатараас халдвар авсан. За энэнтэй холбоотой батлагдсан тохиолдлын тоо одоо 39 хүрчээ. Дараагийн буйны ажлынх нь болоогүй. Давтан шинжилгээ Төв аймагт одоо болсон энэ тохиолдлыг бол би бас зөвд хэлий гэж бодож байна. Шинжилгээний хариу гараагүй байхад явсан. Тэгээ Төв аймагт бол эхний ээлжинд 62 хүний ойрын хавьтлыг шинжилгээнд хамруулхад 3 хүний 4 хүний шинжилгээнд коронавирус илэрсэн. Дахиад өргөжүүлээд 72 хүний шинжилгээ авчихсан. 100 гаруй хүнийг Төв аймагт тусгаарлсан байна. Мөн одоо голомтын өргөжүүлсэн тандалтыг Төв аймаг маань зохион байгуулж байна. Тэгэхээр ийм одоо хойшоо хойшоогоо хор уршигтай байдаг гэдгийг ард иргэд маань ойлгох хэрэгтэй. За түүнээс гадна одоо бас манай иргэд шинжилгээг өгөхгүй явах. Шинжилгээ өглөө ямар нэг аргаар хотоос гарах ийм эрсдлүүд бол биднийг одоо ийм байдалд хүргэнэ гэдгийг онцгой анхаарах хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсад кластер өвчил бүртгэгдсэн өдрөөс хойш өнөөдөр хамгийн олон тохиолдол буюу 108 тохиолдол бүртгэгдлээ. Тэгэхээр энэ дарамын театртай холбоотой тал хувийн бол 50% нь бүртгэгдэж байна. Тэнд одоо байсан хүний 50% нь коронавирус илэрч байна. Тэгэхээр 3-аас 6-ны хооронд дарамын театрт тэр Анна Карина гэдэг жүжиг үзсэн хүмүүс 900 гаруй хүн байгаа. 900 гаруй хүний ойрын болон хоёр дахь хавьтлууд гарч ирэн. Тэгэхээр энэ хүмүүс шинжилгээнд хамрагдах шаардлагатай. Шинжилгээнд хамрагдахаас өмнө хамгийн нэгдүгээр гэртэ байх шаардлагатай байна. Бусад халдвар тараахын тулд гэртэ байх хэрэгтэй. Энэ Мартин 8-ны баяр болж байгаа бид нар яг баяр тэмдэглэх хугацаа биднэрт тул зөндөөл гарна. Гэхдээ гэр бүлийнхээ хүрээнд, гэр бүлдээ гадны одоо зочин өрлөгүүгээр энэ одоо баяраа тэмдэглээд өөрсөндөө бас тайшаал авах тал дээр манай ард иргэд онцгой анхаараарай. Манай ард хүмүүс бол зөвлөсөн зөвлөмжийг хэрэгжүүлдэг. Зөвлөсөн зөвлөмжийг одоо маш сайн дагаж мөрдсөн жишээ бол нэг хаалга, нэг шинжилгээ гээд бид нар зохион байгуулахад тэр одоо 2-р сарын 23-ны хүртэл хүн ардынхаа дунд халдвар тарах эрсдэл нь бол гайгүй байсан. А ганц хоёр тохиолдол бүртгэгдэхэд ард нь хэдэн зуун ч хүн өвдөж болдог. Тэрнийг олж авсан нь бидний бас өндөр одоо ач холбогдлохын арга хэмжээ болсон. За тэгээд дараа нь бол бид тайвширсан байна. Тайвшираад тэгээд одоо нилээн одоо олон хүн цуглардаг. Энэ гадуур явж байхад андашгүй байна. Бар каракойд олуулаа орж байна. Гудамжинд олуулаа бөөгнөрч зогсож байна. Дэлгүүр хоршоонд бөөнөрөө явж байна. Тэгэхээр бид нар хариуцлага алдвал
одоо ийм байдал төрүн шүү гэдгийн тод жишээ бол өдөртөө 60-аас 100 тохиолдол гарна гэдэг бол бид өөрсдөө энэ одоо хариу арга хэмжээ халдварын сэргийлт хяналтын дэглэмдэрээ анхаараарай гэсэн дохио. Тэгэхээр ард иргэд маань бүгд дор дороо нэгийг бодож зөвлөсөн зөвлөмжийг хэрэгжүүлж хүн бүр одоо хариуцлагатай байх, ойр дотныхоо хүмүүсийг өвчлүүлэхгүй байх тал дээр анхаарах. Энэ ойрын хүмүүс өвддөг гэдгийн саяны жишээнүүдээс гарч шít. Залхахаар очисон хүн нь өвдөж байна. Буйны ажилд хамт оролцсон хүн өвдөж байна. Тэгэхээр энэ тал дээр ард иргэд маань онцгой анхаарч маск зөөж, аль болох одоо олон цугларсан газар явахгүй байх, хувийн ариун цэвэр эрүүлэх хугаа сахих энэ тал дээр анхаарах. Төр засаг маань бас одоо энэ ард иргэдийнхэн амьдрал ахыг бодоод тодорхой хэмжээнд бас худалдаа үйлчлэгийг ингээд нээгээд өгөхөр тэнд нь манай ард хүмүүс өөрсдөө хариуцлагатай хязгаартай орох хэрэгтэй. Хүн бүр өөрийнхөө үүргийг бас биелүүлэх хэрэгтэй гэдгийг та нөхдөө бас дамжуулъя. За нөгөө талаар би нэг сошиаллар яваад байгаа зүйл дээр бас тайлбар өгье гэж бодож байна. Вакцин тариулсантай холбоотойгоор сувлэгчийн нэг сувлэгчийн одоо бүслэхээс хойш мдээгүй болсон онцгой байдлын ажилтан одоо зүрхэн нүвцэн энтер гээд. Тэгээ тэрийг амсалмаа тайлбарл энтер гээд пэсэр яваад тань л та. Тэгэхээр ийм үйл явдал болоог бай. Би биегээ цочиртуулсан, айлгасан, дархлаагийн унагсан ийм мэдээллийг манай ард иргэд битгий сошиаллоор явуулаа. Хэдүүлэн хүнд нөхцөлд амьдарч байна. Монголын хүн ам цөөхөн. Тэгэхээр бүгдээрээ нийлээд нэг тал болоод коронавирусын халдвартай тэмцэн аливаа вирусын давлага хаврын давлага гэж байдаг. Тийм учраас хаврын давлагаанд одоо давлага гаргахгүй байхын төлөө хүн ардын биеийн эсрэг үүсэл суларсан хаврын тарчиг цагаар өвчлөлд өртөхгүй байхын төлөө бүгдээрээ нэгдэж нийлж бие биенээ хүндэлж ингэж одоо ажиллая гэж ард иргэдээсээ уриалъя. За баярлалаа. За баярлалаа. Тэгэд үнэхээр омсмоо докторы хэлж байгаа шиг нэг хаалга нэг шинжилгээ гэдэг энэ зүйл дээр бол бас иргэд их шүүмжлэлтэй хандаад эхэллээ. Нэг хаалга нэг шинжилгээ гэдэг маань үр дүнгүй болсон учраас өнөөдөр энэ олон өвчлүүд гарлаа гэдэг зүйлийг ч гэсэн зарим сэтгүүлчид асуусан байна л дээ. Энэ дээр та нэг тайлбар өгөөч. Тэр баг сая бас хэлчлээ. Тэгэхээр бид одоо нэг хаалга нэг шинжилгээг хүртэл манай ард түмэн маш хариуцлагатай маш сайн байсны жишээ хэдүүлээ харсан. Нийслэл хотын хэмжээний тахалт тархалт болоогүй байсан гэдгийг харсан. Тэгсэн учраас бид нар дараа арга хэмжээгээ төлөвлөх мөн одоо вакцин жуулах энэ ажил дээр анхаарах за ерөнхий байдлаа мэдэж авсан ийм арга хэмжээ болсон. Харин энэ одоо үйл явдлын дүгнсний дараагаар бидний бас тайвшрал бидний бас хариуцлага үүрэг энэнтэй холбоотойгоор энэ халдварууд гарч ирэв. Тэгэхээр энэ том том дэгдэлт нэг голомтоос 54 тохиолдол, нэг голомтоос 39 тохиолдол гарна гэдэг бол хүн ардын дунд нийтдээ бас тархсноо гэвэл бас үгүй. Кластертан байна гэсэн үг. Хавьтлууд дотроос халдвар гарна гэдэг маань бас тэр өвдсөн хүний хавьтал үдэж байгаа гэсэн үг. Тийм учраас бид нар энэ одоо халдварт өртөх юм бол хажуу хаврынхны ойр орчныхоо хүмүүсийг өвчлүүлэх юм байна гэдгийг анхаарах. Тэгэхээр энэ одоо улсын хэмжээний нийслэлийн хэмжээний өргөжүүлсэн энэ сайхан ажлынхаа үр дүн хэдүүлээ цааш нь бас авчих хэрэгтэй. Одоо бид нар хичээх хэрэгтэй. Энэ одоо халдвар маань бас хязгаарлагдмын хүрээнд байна. Тэгтээ дарамын театрын 54 хүн өвчлөнийхэд 54 хүний цаан 54 баг гэр бүл байгаа. Тэр гэр бүлийн хавьтлууд өнөөдрөө судлагдаад ороод ирнэ. Халдвар ингэж л тардаг. 54 гэр бүлийн цаан дахиад хоёр дахь хавьтал найз нөхөд ахトゥ төрөл садан гэж цаашаага халдвар ингээд тархаад явцдаг. Одоо бид нар одоо өмнөх одоо хурлуудаар ингээд харж яхад халдварын их уурхай тодорхойгүй шинэ халдвар байна уу гэд асуугаад байна. Өнөөдөр агаар тусал амьсгалын замын цар тахлын үед энэ хинээс халдуу гэдгийг тэр болгон одоо тогтоохч боломжгүй халдвар хаанаас ч хизээч хэндэж халдна гэдгийг бүгд одоо онцгой анхаарч халдварын одоо эрсдэл бүхий нийслэл Улаанбаатар хотод голомтууд байгаа шүү гэж хүн бүр одоо сонор сэрэмжтэй л байхын чухал. Тэгэхээр шинэ вирус цар тахлын вирус бол бүх хүнийг өвчлүүлэх чадвартай. Бүх хүн бол тэр цар тахалд өртөх эрсдэлтэй гэдгийг ард иргэд маань сайн одоо ойлгож нэлээ хяналттай хариуцлагатай байхыг та нөхдөөс өгсөе. За баярлалаа. Тэгээ өнөөдрийн мэдээлэл маань энд хүрээд өндөрлөж байна. Мэдээллийнхаа төгсгөл та бүхэндээ ер нь хамгаалтанд авсан төр хэсэгчлсэн хамгаалтанд авсан байршлуудын танилцуулъя гэж бодж байна. Улаанбаатар хотод 2021 оны 3 дугаар сарын 7-ны өдрийн 12 цагийн байдлаар 6 газар бол хэсэгчлсэн хамгаалтанд аваад байна. Сонгон хайрхан дүүргийн 19-р хороо 8-ын Б байрны 3 дугаар орцыг, Хаан уул дүүргийн 15-р хороо Арафат харшийн 7-р байрны 1-р орцыг,
хаанул дүргийн 21-р хороо 481-р байрыг, хаанул дүргийн 21-р хороо буян тухай 2-ын 1042 хотхныг, баянгол дүргийн 25-р хороо 301-р байрыг, баянгол дүргийн 6-р хороо 42-р байрын 2-р орцыг, дөнгөс сая бас баянгол дүргийн 11-р хороонд 1 байрыг ингэж тусгаарлалт хамгаалтанд авсан гэсэн ийм мэдээлэл өгч байна. За ерөнхийдөө бол өвчлөл бол хаанаас гарч байна гэж иргэд их асуугаад байгаа. Өвчлөл бол ихэнхдээ цаая амсмаа доктор хэллээ. Кластер хэлбэрээр уу хүн хүнээс дамжиж байгаа учраас одоо бол ойрын хавьд болго 9905 хүнийг бол бас тусгаарлан танд судалгааг бол хийж эхлүүлээд ингээд явж байгаа. Тэгэхээр иргэд маань бас бид рүү аюулгүй байна, биднээс хол байна гэж бүү тайвшираа. Та маска зүүж, гараа угааж, ам хоолоогоо зайлахаас гадна хүн хоорондын зайгаа бол заавал баримтлаарай гэж хэлмээр байна. За ингээд амсмаа доктор мөн та бүхэндээ бас хандаж уриалга хэлнэ. Гэр бүлийн хүрээнд гарч байгаа гол голомтлоод байгаа хороонуудыг зарлая. Тэгээ өнөөдрөөс эхлээд энэ өргөжүүлсэн тандалтыг зохион байгуулах шаардлагатай юм байна гэж үзэж байна. Жишээ нь хаан уулд үргийн 21-р хороо буян тухай 2 энд одоо сүүлийн 7-8 хоногт 27 тохиолдол гарсан байна. Хаан уулд үргийн 15-р хороо арапид хайрс гэдэг энд одоо 12 тохиолдол гарсан байна. Өмнөөсөө бас эхлээд талдуур жаахан бүртгэгдэжсэн. Ялангуяа Баянзүрх дүүргийн 26-р хороо одоо энэ Их Монгол, Баян Монгол, Инконто таун гэдэг энэ хэсэгт бол 30 гаруй тохиолдол бүртгэгдсэн байна. Баянзүрх дүүргийн 12-р хороонд 16 тохиолдол бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ одоо хороонуудад өргөжүүлсэн тандалтыг зохион байгуулах, энэ хороонд байгаа ард иргэд онцгой анхаарах, гадуур дотор явах, ялангуяа одоо орц дамжсан тэр халдварууд орон сууцнд гарч байгаа учраас ард иргэд миний сая хэлсэн хорооны одоо хүмүүс нэлээд сонор сэрэмжтэй, бие биендээ шаардлага тавьсан, сэрэмжлүүлсэн байдалтай байхыг бас та нөхдөөсөө хүсэж хүсье. Тэгээд ингээд дор бүрний хичээвэл бид коронавирусын халдварын ард гарна. Хүн бүр халдвараас сэргийлэх арга техникийг мэддэг болсон учраас та бүхэндээ энэ зөвлөм зөвлөгөөгөө хэрэгжүүлж ажиллахыг хүсье. За баярлалаа. Тэгээ COVID-19-тэй холбоотой аливаа мэдээллийг та бүхэн албаны их сурвалжаас авсан мэдээлдээ итгэж үнэмшээрэй гэж хэлмээр байна. Учир юу гэхээр та бүхний бас дархлааг сулруулах, айдас давтуулах гэсэн ийм худал хуурмаг мэдээлүүд сошиал орчинд бол маш их төгж байгаа. Тийм учраас албаны их сурвалжаас авсан мэдээлдээ итгэж төр мэдээлдээ үнэлж өөрийгөө хамгаалаарай гэж хэлмээр байна. Сая амсмаа доктор хэллээ тэр вакцинтай холбоотой худал мэдээлэл бол маш олон удаа явсан. Ийм учраас энэ худал мэдээлэлд бүү итгээрэй та бүхэн. Вакцин дээр бол ямар нэгэн сөрөг тийм гаж зүйл гараагүй гэдгийг аль бийсэр мэдэгдмээр байна. Ийм учраас та бүхэн хамгаалтаа сайн барьж өнөөдөр Мартин 8 гэж ингэж баярлахаасаа илүү те гэр бүлээ хайртай хүмүүсээ хамгаалж COVID-19-ээс өөрсдийгөө болон хайртай хүмүүсээ хамгаалаарай гэж хүсмээр байна. Баярлалаа та бүхэндээ.